эрчимжүүлэн ажилласны үр дүнд хулгай модны хэмжээ 62.3% урсан байна. Байгаль орчин аюул жуулчлалын 2010 оныг ойн жил болгон зарласан. За үүнийхээ хүрээнд ч ойн жилд ямар ажлыг хийснийг өнөөдөр танилцуулсан юм а. Улсын хэмжээнд 2010 онд ойжуулт 2511 га төвлөрүүлэн хэрэгжүүлсэн ойжуулт 550 га өөрийн хөрөнгөөр хийсэн ойжуулт 920 га нийт улсын хэмжээнд 5016 га ойжуулт ойн арга хэмжээг дэмжих ажил хийгдсэн байна. Хууль бус мод бэлтгэлтэй тэмцэх ажлыг эрчимжүүлсэн ажилсны үр дүнд хууль бусаар бэлтгэсэн модны хэмжээ урд жилүүдийнхээс 62.3% буурсан байна. Ер нь бол энэ 2010 онд Булган аймаг, Орхон аймгийн одоо ойцхон байгуултыг бол хийж байгаа. За цаашдаа бол одоо 2011 онд бол ойцхон байгуултын ажил бол 25% бол нэмэгдэн. За энд бол дашинд хэлэхэд бол бид бол загваа хувьд бол 2011 онд бол бүх одоо говь загваа хувьд ойцхон байгуултыг хийж хаана хичнээн хэмжээний загваа Монголд одоо байна вэ гэдгийг бол бид бас хэхээр одоо төлөвлөж байгаа. Мэргэжлийн байгууллага хувь иргэдийн санаачлахаар сүүлийн жилүүдэд мод тарих ажил эрчимцэн ч модны хулгай хууль усаар тээвэрлэлт байсаар байгаа. Ой модыг нөхөн сэргээх ажил хийж байгаа ч үр дүн нь олон жилийн дараа үзэгддэг тул хулгайгаар мод бэлтгэж байгаа иргэдтэй тэмцэх тэдэнд догдуулах хуулийн хариуцлагыг сайжруулж байгаа гэдгийг хэлж байгаа юм а. Мод бэлтгэх дотоодын хэрэгцээг хангах нь зүй ёсны хэрэгч зөвшөөрөгдөөгүй газраас мод бэлтгэх залуу модыг их хэмжээгээр тасдах хэрэг гарсаар байгаа. Хойд усаар мод бэлтгэж байгаа улсуудтай байгаль орчин аюул жуулчлалын яам ямар хариуцлага тооцож ажиллаж байгааг тодруулахад 108 мянган төгрөгийн мод хулгайлж ийж одоо тэр нь ирэв үсгдэг байсан. А бид нар төвөл эхлээг эдийн засгийн үнэ нэмэгдүүлснээр дунджаар бол 1 метр куб мод хулгайлахад бол тэр 108 мянган үнэлгээ нь яхаар хуучин бол 4 метр куб орчин мод байсан. Одоо бол 1 метр куб мод хулгайлахад л шууд ирэв үснэ гэж байгаа. Нэгдүгээр. За хоёрдугаар юу гэхээр бид нар энэ нөгөө эдийн юу байгаль орчны эсрэг гэмт хэрэгтэй тэмцэх хилцгийг бол бид нар чинь бас 2008-9 оноос хойш одоо цагдаа ерөнхий газартай хамтарч эргүүл янз бүрийн юм бид нар санхүү тодорхой хүмүүнээ гаргах тэд нар бол одоо бүрэлдэхүүнээ гаргах гэх мэтчлэн ингээм хамтарч ажиллахны үр дүнд бол энэ хилцс бол цагдаа ерөнхий газар санаачлалтай ажил байгуулсан. А бид нар эдийн үйл ажиллагаанд өөрөөр хэлбэл хяналтын постуудыг бий болгох а тэрэн дээр нь тодорхой санхүүгийн дэмжлэг үзүүлэх тэнд хүн хүч одоо байгаль хамгаалагчтайгаа холбох ойн газрынхаа хяналтын хилтэс мөн одоо холбогдох улсуудтайгаа холбох гэх мэтчлэн энэ ажлыг нэлээ шуурхай болгосны үр дүнд багасж байгаа юм тоо гарч байгаа. Ой модыг хамгаалах нь иргэдийн оролцоо чухал. 2010 онд ой хамгаалах 53 нөхөрлийг шинээр байгуулсан байна. Өнөөдрийн байдлаар улсын хэмжээнд 531 нөхөрлөл 1300 мянган га талбайг гэрээгээр эзэмшдэг байна. Мэдээлэл гэтэл алтнаар хүрглээ. Байгаль орчин аюул жуулчлалын яамнаас 2011 оныг усны жил болгон зарлаж байна. Мөн энэ оныг салбарын хэмжээнд байгаль орчны орон нутгийн байгууллагуудыг чадахжуулахад чиглүүлэхээр төлөвлөж байгаа талаар салбарын сайд мэдээлэл хэлээ. Усны жил болгон зарласантай холбогдуулан усны салбарын эргэцэн орчныг багцаарын шинжлэх, усны менежментийг сайжруулах үндсэн зорилтыг тавьсан байна. Байгаль орчин аюул жуулчлалын яамнаас 2011 оныг усны жил болгон зарлж байна. Мөн энэ оныг салбарын хэмжээнд байгаль орчны нутгийн байгууллагуудыг чадваржуулахад жилийн турш үйл ажиллагаа чиглүүлэхээр төлөвлөж байгаа талаар салбарын сайд нь мэдээлэл хийлээ. Усны жил болгон зарласантай холбоотой усны салбарын эргэцэн орчныг багцаарна шинжлэх, усны менежментийг сайжруулах үндсэн зорилгыг тавьсан байна. Тэгэхээр үнэхээр биднэрт өнөөдөр стратегийн хувьд одоо энэ бүх нөхцөл байдалд өнөөдөр усны асуудлыг онцлог тавих нь зайлшгүй шаардлагатай байгаа. Тийм учраас усны жил болгож зарлж байгаа. Тэгээ энэ жил болох урьдчилсан бэлтгэлээ одоо бид нар ус хөтөлбөрөөр баталж улсын хурлаар батлуулаад тэгээ тэрийгээ бол төлөвлөгөөгөө гаргаад тэрийгээ бүх анхныштайгаа нэгжээр хилчүүлээд дэмжүүлээд тэгээ одоо бид нар ингээд энэ жил болгож зарлж байгаа. За тэгээ энэ хүрээнд бол одоо усны салбарын эрчүү орчныг багцаарын шинжилнэ, усны менежментийг эрс сайжруулна. За хоёр дахь нь юу гэхээр 2011 онд бид нэг байгаль орчны бодлогын стратегийг шинжилнэ. Урд нь ийм стратегийн урт удаан хугацаанд одоо баримтлах байгаль орчны бодлогын стратегийн зорилт гэсэн зүйл байдгүй байсан. Бид нар бол энийг бол одоо энэ анх удаага энэ 2021 он урт ирэх хугацаанд баримтлах байгаль орчны стратегийн зорилтыг одоо улсын хурлаар батлуулна.
Байгалийн аюул жуулчлалын яамнаас 2009 онд байгаль хамгаалагч жил 2010 онд ойн жил 2011 оны усны жил болгон зарлж байгаа нь салбар бүрийн ажлыг эрчимжүүлэх иргэд олон нийтийн оролцоог нэмэгдүүлэхүүднээс зорилтуудыг тодорхойлж ирсэн гэдгийг хэлж байна. Усны жил хууль эргэцүүлэн орчныг нь багцаар нь шилжилж өгснөөр усны экологи, эдийн засгийн үнэлгээг суурээр нь шинжлэх, ус хэрэглээний норм, норматыг шинжилэн тогтоох юм байна. Усны менежментийг эрс сайжруулах, ус хангамжийн эх үүсвэрийг гидрогеологийн хайгуул судалгааг дорногов, сайншанд, говьсүмбэр, чойр, хөвсгөл, мөрөн, арханга, цэцэрлэг, ус, цагаан хайрхан, баян онгрын гурван заг, заг сумдад хийхээр төлөвлөж байна. Мөн усны урсаж зүхий зарим газарт усан сан, хөв, цөөрөн байгуулахаар тэд ажиллаж байна. Тэгэхээр энэ жил зүүн сайд хэллээ, энэ жил улсын усны ээлж тооллого болно. Тэгэхээр энэ тооллого гэдэг маань өөрөө зүгээр өдөр тоолоод нөгөө хүн мал тоолж байгаа ажил биш. Энэ бол бүх хөдөлгөөн урсаж, өөрчлөлт, за тэгээд ундрах одоо бүтс бүхний нь одоо үздэг учраас эндээс одоо төлөв байдал гарна. Энэ жилийн хувьд бол нэлээ услахтай жил болно гэж хэлмээр байна. Усны ашиглалтыг яг газар дээр нь зохион байгуулах ажлуудыг хийнэ гэсэн. Тэгэхээр өөрөөр хэлбэл бид нар одоо юу гэдгийг уснаас олж байгаа мөнгөнийхөө одоо нийт хэмжээнийхээ бидний багцаагаар бол 10% ч олж авч чадахгүй байна. Түүнчлэн бид энэ мөнгийг олж авдаг энэ тогтолцоо, энэ менежментийг л энэ усны жилийн хүрээнд иж бүрийн хийнэ гэсэн. Тэгээ усны ус гэдэг бол өөрөө цэвэр уснаас гадна нөгөө бохир ус, дахин ашиглах асуудал, аривч гамтай ашиглах асуудал, дээр нь урамшуулах асуудал ингээд олон багц асуудал болж орно шин. Монгол орны гол гөрөх, ширгэх, урсгал ус татрах зэрэг үзэгдэл сүүлийн 10 гаруй жилийн хугацаанд харагдах болсон. Энэ нь усны төвшин 10 жилийн давтамжтай ихсэж багасах үзэгдэл байдаг. Харин сүүлийн 2 жилийн хугацаанд усны урсгал нэмэгдэж байгааг мэрэгчлийнхэн энэ үеэр хэлсэн. Энэ жилийн тухайд усны төвшин нэмэгдэх хур бороо ихтэй жил болно гэдгийг хэллээ. Мэдээлэл итгэл алтнаар хүрэв.